Үзэгч та бүхэнд химийн найрлагагүй органик гоо сайхны бүтээгдэхүүн болох JK Lab-ыг танилцуулъя. Нарны хэт ягаан туянаас 10 дахин хамгаалах үйлчилгээтэй нарны тос нь түрхэхэд цайрахгүй, зуурахгүй, үрэлтэж бөөгнөрөхгүйгээрээ давуу талтай. Ретина буюу сэвхний тос нь арьсанд үүссэн зузаан сэвх нарны хэт ягаан туянаас үүдэлтэй нөсөө толбыг арилгана, бүдгэрүүлнэ. Жирэмслэлтээс үүдэлтэй сэвх нөсөөг арьсны гүнээс нь задлан, нэмгэрүүлнэ. Тууштай хэрэглэвэл 30 хоногийн дотор л үр дүнгээ мэдэрнэ. За, серум нь арьсны өнгө сэргээж, хялгасан үрчлэлээ арилгах, арьсыг залуужуулах, тэжээл өгөх үйлчилгээтэй. Солонгосын зах зээлд хамгийн их эрэлттэй байдаг JK Lab-ын бүтээгдэхүүнд та огтхон ч эргэлзэх хэрэггүй. Хөгшрөлтөөс урьдчилан сэргийлж меланин нийлэгжилтийг дарангуйлж мелазма үүсэхээс сэргийлнэ. Арьсны нөхөн төлжилтийг дэмжинэ. Та энэ бүтээгдэхүүний талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг 89 6 84 55 85 95 99 55 96 13 08 88 дугаар утаснаас лавлаарай.